дунд сургуульд орохоор хүүхд том болчдаг гэдэг ингээ үлдээчтэй. Гэтэл яг шилжилтийн үе явагдаж байгаа. Яг ингээд би чинь том болж байгаа гэдэг энэ мэдрэмжийг авч байгаа хүүхд тэнд дэр алдах гэдэг байхгүй. Энэ дунд сургууль гэдэг чинь би их л амар юм байна саа, амар юм байна гэж айдаг. Би одоо 20 хичээл хийхээр би одоо чадахгүй байх та гэж айдаг гээд. Ингээ айцыг бид нэр хүүхдэд өгчдгийм байл. Сайн бацхан уу? Намаг Энжентэн гэдэг. Сайхан сумын 2 дугаар сургуульд багийн багшаар ажилладаг. За тэгээд өнөөдөр манай сургууль дээр шинэ Монгол төслийн багийн хүмүүс маань ирж ажиллаад бид нар маш их зүйлийг сурч мэдж байна. Эндээ одоо маш их баяртай байна. Тэгээд төслийн багийнхаа зөвлөх багшаас асууж тодруулах зүйл байна. Би энэ жил 5 дугаар ангитай. Тэгээд одоо ирэх хичээлийн жилээс анги маань дунд анги руу төвшин суралцсан. За тэгвэл яг энэ тухайд одоо би дунд ангид ангиа хөхийн тулд юу бэлтгэвэл зохистой вэ гэдэг талаар та зөвлөгөө өгөөч. За тэгэхээр би төхөн миний хувьд бол яг шинэ Монгол сургууль да баг сургуулийн нийгмийн ажилтнаар 10 гаруй жил ажилласан. За энэ дээр ингээд ажиллаж байхад бага ангийн хүүхдийг, тэгээ 5 дугаар ангийн сурагчийг, 9 дугаар ангийн сурагчийг, тэгээ дунд ахлах сургуульд хүүхдэн сэтгэлзүйн хувьд маш сайн юм бэлтгэлийг нь хангаж өгөх нь их чухал юм байна гэж бодоод энэ дунд сургуулийн сурагч байх нь гэдэг энэ одоо хөтөлбөрийг боловсруулж гаргаж иржсэн. За тэгээд эхлээд бол энэ хөтөлбөр бол нэг дээд ангийн ах хэчнэрээр нь яриа хэлгээд байгаа. Тэгээд дээд анги буюу 6 7 8 дугаар ангийн сурагчид нь яг тэр замыг туулаад гарсан байгаа хэрэг. Тэгэхээр яаж яних гэхээр нөгөө дээд ангийнхын ах хэчиг, номын ах хэчигэнд дуудаж ирэв. За минийхөө дунд сургуульд орохоор ямар байд юм бэ? Хэдэн хичээл үздэг юм бэ? Ямар даалгавар өгд юм бэ? Тэ энэ талаас нь ингээд нэг дүнэртэй яриа хийгээд өгчээ. Гэдэг байдлаар тэг 2 3 цовруул яриа хийлүүлчих. Тэгэхээр энэ ямар ач холбогдолтой юм бэ гэхээр хүүхдийг ямар нэгэн байдлаар сэтгэл зүйн хувьд айцаас нь ингээ ангижруулдаг. Тэгэд ийм юм болдго юм байна штэ гэдэг мэдээллийг авчдаг. За нөгөө тал нөгөө номын ах их чинь дүүнэртэй яриа хэхэр би чинь том ах их чинь бэ. Тэгэхээр энийгээ ярьж байгаа нь өөрт нь их бахархалтай юм байна. Тий. За хоёрдугаарт бол энэ орчны танилцуулга гэдэг юм хэрэгтэй багтдаг. Яг тэгэхээр хүүхэд 5 дугаар ангидаа баг сургуульд явж байгаа орчин өөр. Дунд сургуульд очихдлаар орчин бас ахаад өөр байгаа даа тий. Тэгэхээр магадгүй нөгөө орчны аялал гэдэг шиг тий. Дунд сургуульд орохоор чи энд сурна. Энд тим кабинет гэдэг ийм юм байдаг гэдэг ийм орчны юм тасан цогцлын хөтөлбөрүүдийг бас явуулж явах хэрэгтэй. За нөгөө талаас багш нарыг ингээд дунд сургуулийн багш нарыг урьж яриа хэлэх юм бас их хол өвчтэй байдаг. Тэгэхээр болов одоо дунд сургууль дааж авах багш та эрт тодорхой болчдөг бол тэр багш нэрэд би одоо ийм багш те дунд сургуульд орохоор ийм хичээл явдаг ингэдэг тэгдэг гэдэг энэ талаар бас мэдээлэл өгөө танилцах. За нөгөөтөөгөр удирдлагын баг нь өөрөө хүүхдүүд төр ирж яриа хийх нэхс их хадвчд. Сургалтын менежер нь байна. Би одоо дараа жил та бүхнийг хүлээж авна. Тэгэхээр хүүхдүүдээ ингэж ингэдэг шүү. Ийм ийм хичээл ордог. Нийгмийн ажилд ингэдэг шүү. Ийм ийм юм болдог. За дунд сургуульд орохоор ийм ийм боломжууд гарч ирдэг гэд. Ингээд бүх зүйл тодорхой болохоор хүүхдүүд айцг болчихдээ. Тэгэд эргээд хүүхдүүдээ сэтгэл сонсцохоор яа гэвэл энэ дунд сургууль гэдэг чи би их л амар юм байна саа, амар юм байна гэж айдаг. Би одоо 20 хичээл хийхээр би одоо чадахгүй байх та гэж айдаг гэд. Ингээ айцыг бид нэр хүүхдүүдэд өгчдөг юм байна. Тэгээ энэ хөтөлбөрийг ингээд дараалтаа яваасараа дүгээр хүүхдүүд ийм л юм болох юм байна. Тэгэхээр би тэр үед ингэчүүл болох юм байна гэдэг юм сэтгэлзүйн хувьд юм их л маш сайн бэлтгэгдчихдэг. Ингээ хүүхдэд юм таатай нөхцөлийг бол одоо сургуулийн ялангуяа анги удирдсан багш нар, багийн багш нар сургууль өөрөө бодлогоор иймэрхүү хөтөлбөрүүдийг явуулах бас их зүгээр юм уу гэж ингэж боддог. Нэгдүгээрт, хоёрдугаарт бас эцэг хийх бэлдэх хэрэгтэй. Эцэг хийх гэсэн магадгүй айлын том хүүхдүүд байгаа л төсөөлөлгүй байгаа шүү дээ. Дунд сургуульд орохоор хүүхд том болчдаг гэдэг ингээ үлдээчтэй. Гэтэл яг шилжилтийн үе явагдаж байгаа. Яг ингээд би чинь том болж байгаа гэдэг энэ мэдрэмжийг авч байгаа хүүхэд тэнд дээр алдах гэдэг байхгүй тийм. Тэгэхээр энэ дээр эцэг хин одоо сэтгэл зүйчсэн мөн давхар бэлтэж байх нь их чухал. Тэгээ энэ дээр бол шатлсан сургалт яг сайнних шиг маягаар эцэг хүүдэд сургалт өгөх юм уу тийм яриа хийдэг, таниулах хийдэг. Иймэрхүү маягаар аль аль талдаа одоо сэтгэл зүйн бэлтгэл хийх хэрэгтэй. Миний тухайд болохоор тэр нөгөө хүн байгалийн хичээлээс уйлд болоод одоо мэрэгжлийн багш нарыг дөрвөн багшийг хэлжилж өрөөл хичээл заалгадаг. Тэнгуутай эцэг хүүдэд нөгөө зөвлөгөө өгөх үедээ бас тэр талаас нэг хилээ ярддаг боловч яг ингэ систем дараа тестралт яг надад ажиллаж хэрэгжүүлвэл хүүхэд дунд ангид орчоод сэтгэл зүйн ямар ч айдсгүй аюу сайхан бэлтгэгдсэн орхон шүү дээ. Тэгэхээр бас амжилттай суралцах. Үндэс нь бол аюу сайн амьдчих хүн тийм. Ста баярлалаа. За баярлалаа. Амжилттай. За баярлалаа.